За энэ хуулийг бол дэмжиж байгаа. Энэ хууль нэг хэд хэдэн заалт оруулахгүй болохгүй байна. Шилбэл газрын тос боловсруулах төрийн өмчит компани бол Улаанбаатар хот байрлаж байгаа. Тэгээ энэ салбар нь дорно говьт байна гэдэг юм уу? Энэ хууль нь хийж өгөхгүй бол яг одоо энэ чөлөө төс шиг нэг юм боллоо. Чөлөө төс чинь бол замун үдэд байдаг. Энэ удирдлаг ажилчид нь Улаанбаатарт байдаг. Тийм учраас бол яг энэ шиг нэг юм байгууллага энэ Улаанбаатарт одоо тэр захиргаан байгаад нэг хэдэн зуун хүн ч ажилддаг юм. Тэгэд дорно говьтой харьцаж байгаа газар дээр нь ажиллаж байгаа дарга зэрэг гэж нэгч байхгүй, эзэн байхгүй. Юм эндээс эхлэх ёстой л да. Хууль батлах нэг өөрөө газар дээр нь хэрэгжүүлдэг улсууд бол үндсэндээ тэнд байхгүй шүү. Шудрах хэлэхэд хоёрдугаар энэ дид станд энэ ялангуяа цахилгааны асуудал энэ хууль нь тусгаж өгөхгүй бол одоо ингээд бид нэр том том юм яриад байдаг өнгөрсөн жил барьсан дид станц одоо болтол холбогдоогүй эзэн байхгүй. Тэгээ энийг бол одоо яагаад эзэнгүй байдгүй гэхээр энэ газрын тосны төрийн өмчит компани нь бол зээлэн банкны зээлэн тавьцсан гэдэг. Гэтэл эрчим хүчний дамжуулах станц нь энэ чинь өрн дугаан юмыг бид яаж ажилуулах юм гээд ингээд төрийн хоёр компани хоёр үеийн рүүгээ түлхээд өнөөдөр энэ дид станц ажилгүй байгаа. Тэгээ энэ тгүүд хоёр сараас ажил эхлэн гэдэг гоо энэ цахилгааны асуудлын энэ хуйланд нь тусгаж өгсөн зүв баха. Хоёрдугаар, гуравдугаарт бол энэ ажиллах хүчний асуудал байгаа. Тэгээ яг ажил энэ сайхан том бүтээн байгуулалтын ажил хийхлээр л нэг олон том тендерүүд нь Улаанбаатарт зарлагдсан юм уу яадаг. Тэгээ Улаанбаатарын хаягтай баахан компани очоод ажлыг хийдэг. Орон нутгад байгаа хүмүүс ажил байхгүй. Тэгээ энэ үйлдвэр босхолоор зэрэг орон нутгад байгаа улсууд яах юм? Эцсийн эцэстээ орон нутгад байгаа хүмүүс л энэ үйлдвэрийг авч явна шүү дээ цааш нь. Тийм учраас энэ хуулиндаа бол эсвэл одоо энэ засаг захиргааны салбар нь энэ төрийн өмчит компаний салбар нь орон нутгад байна гэж заагаад дээр нь одооноос энэ ажиллах хүч мөчөө тэр салбар нь хүмүүсийн орон нутгаас нь бүртгээд сургаад ажилд оруулах туслах ажилтан бэлтгэх гээд ингээд орон нутгтай хамтарч хийх юм а одооноос хийхгүй бол бид энд нэг сайхан гоё хууль яриад байдаг яг амьдрал дээр бол одоо ийм юм байхгүй шүү тэмүүлээ энийгээ тэр хуулиндаа оруулсан юм үгүй юм уу энийгээ та нар бас нэг эргэж нэг харан шүү. Тэгээд одоо энэ 21-с 24 он 7000 орчим одоо ажилтан бэлтгэнэ гэдэг. Юу ажилтаа болно гэж байна. 7000-ийн бараг тал хувь нь орон нутгийн суурьсан иргэд ажиллана шүү дээ. Тэгээд одоо энийг одоо ерөөсөө цохон байгуулж байгаа нэг ч хүн Монгол талаас байхгүй. Харин энтгүүд нь аймагт очоод бүр одоо засаг захиргаа одоо юу овс мовсоо байгуулад одоо энэ 2 сард ирэх 200 хүнээ хүлээж авах байр орноо бэлдээд биднээс илүү ингээ анхаарч байгаа. Гэтэл орон нутгад бол нэг энэ газрын тос улсруулах үйлдвэрийн төрийн өмчт компани энийг хайхарч байгаа нэг ч юм байхгүй. Тендер зарлах болохоор л эсвэл дарга нар очихлоор л хөлсөө асаа гоожуулсан юм дагааг үгэд идэг. Тэгээ яг амьдрал дээр очих айлж байгаа амьд юм нэг ч байхгүй шүү дээ. Төмөр зам нь ч идсэн байхгүй. Энэ дэд станц нь ч идсэн байхгүй. Тэгэл хашаа ороо болохоор гадны компаниуд очоо байршдаг. Тэр хашаа ороо гэж яагаад аймгийн ард иргэд барьж болдгүй юм? Тийм одоо гоц гоод онцгой технологи шаарддаг гэдэг юм уу? Тэг энэ мэтлэг юм уваагүй юмнууд их байгаа шүү. За дэлгэр сайхан гүшүүн нэмэлт юм надад. Хоёрдугаарт энэ газрын тос улсруулах үйлдвэр төрийн өмчт компани энэ юунес хөгжлийн банкнаас зээлт юм байна лээ. Бодвол зээлэр л хийж байгаа бахал да. Тэгээ ингээ харахад зэрэг хөгжлийн банк арай л дэндүү өндөр хүүгээр энэ өгч байгаа. Жилийн 12 гэдэг ингээд. Гэхдээ энэ хөгжлийн банк чи хайш юм. Төрийнхөө компанид бол тэр өндөр хүүтэй өгдөг. Хувийн компаниуд очихлоор бага хүүтэй авдаг. Энд чи одоо яаж эсвэл одоо ингээд төрийнхөө компаниг дампууруул энэ алсаас одоо ингээд бензин тосныхоо үнийг нэмэх юм бодлого өрд юм уу зориуллаа. Тэгээ энэ мэт юм а хуулиндаа зааж өгөлдөө. Тэгэхгүй ингээд гадныхан сэтгэл тавиад орж ирээд юм хийгээх гээд байдаг
манайхан хоорондоо энэ банкын компаниуд компани хооронд ингээд орон нутгийн ялангуяа орон нутгийн удирдлагыг энд яаж оролцуулах юм бэ гэдэг юм энэ хуулиндаа оруулж өгөө. За эрхэм гүшүүн ажлын хэсгийн дор ганц зэрэг энэ тэмүүлэн. За дэлгэр сайхан гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр нэгдүгээр асуудал ер нь яг зүгээр энэ орон нутгийн оролцоог хангах орон нутгийн одоо ажиллах хүчин болон одоо ард иргэдийн тухайн бүтээн байгуулалтанд оролцуулах за тэр дундаа тухайн тэр одоо орон нутгийн гаралтгай аж ахуй нэгж байгууллагуудыг бас энэ бүтээн байгуулалтанд оролцуулах энэ зарчмын саналтай бол би санал нэг байна. За бидний хувьд одоо улсын их хурлын зүгээс энэ газрын сонсруулах үүдрийг дэмжих тухай хуулийн энэ хүрээнд бас тодорхой энэ ажил хүчинтэй холбоотой асуудлуудыг тухайн тэр орон нутгийн одоо байгууллага удирдлагуудын үүрэг хариуцлагуудын асуудал гэдэг юм уу эдгэрийг бол оруулж өгсөн. Манай ажлын хэсэгт бол манай одоо Говийн аймагуудаас сонгогдсон гишүүд манас орсон. Өмнө Говийн аймагаас сонгогдсон гишүүд Наранбаатар гишүүн. За Дорно Говийнгаас сонгогдсон Инхтөвшин гишүүд бол манай ажлын хэсгийн гишүүдээр бол ажиллаж байгаа. Бид нар бол энийг цаашид таны саналыг бас одоо хоёр дахь хилзүүлэг явуулчих гэсэн бас анхаарч ажиллая. Их хурлын даргаас чиглэлгөөд ингээд явбал за сая ер нь яг байт гэхдээ сая энэ яг бодит байдлаар газар дээр зохион байгуулалтын болоод үйл ажиллагааны алдаанууд бол гарч магадгүй. Тэгэхээр энэ дээр одоо Монгол газрын тос босруулах үйлдвэрийн захирал алтан цэцгэрл болоод яндан сай та бүхэнс тодорхой хариулт өгөөрэй. Сая энэ зөвлөгөө станц аюултай хог хаягдл орон нутгт дээр явагдаж байгаа зохион байгуулалт асуудлууд. А улсын их хурлын хувьд бол бид нэр дотоод зохион байгуулалт болоод тэр үйл ажиллагаанд оролцох хэрэг байхгүй. А тодорхой шаардлагатай их зүй орчныг нь бол бүрдүүлж өгнө. А хэрвээ үнэхээр нөхцөл байдал тийм байгаа бол энэ асуудлыг бол судалж зэгтлэх шаардлага бол байгаа. Сая хөгжлийн банкны зээлийн 12% зээлийн асуудлыг ярьж байна. Үнэхээр энэ бол үнэ. Энэ Монгол газрын тос босруулах үүдээр төрийнмжт компани хөгжлийн банкнаас 12% зээлээр санхүүждэг. Энэ зээлээр авсан санхүүжилтээрээ Монгол улсын татварыг бүрдүүлэх тодорхой одоо хураамж шимтгэлүүдийг төлөх асуудлууч гэсэн яригдж байгаа. Уг нь болж өгдөг бол Монгол улсын төрөөс нь газрын тос босруулах үүдрийг дэмжих гэж байгаа бол дэмжсэн шиг дэмжиэд тодорхой хөнгө татварын хөнгөлөлт чөлөөлтүүдийг бол үзүүлээд хүүтэй тэр өндөр мөнгөөр татвар санхүүжилт бүрдүүлдэг асуудлыг бол одоо зэгсэх нь уг нь зүйтэй байгаа. Гэхдээ бид нэр энэ төсвийн тухай хуулиараа нэгэн одоо 2021 оны төсөв батлагдсан байхад бол энэ асуудлыг ярих боломжгүй болчиход байгаа. Тэр дундаа засгийн газраас өргөн барьсан хуулийн дээр улсын их хурл энийг өөрчлөлт хийх хилцүүлгийн явцад анхны хилцүүлэг дээр засах залруулах боломж олцсон бол байхгүй. А гэхдээ бид нар энэ асуудлыг засгийн газартаа ярьж байгаад бол ямарч вэ хөгжлийн банкны асуудлыг бол зэгсэх зайлшгүй шаардлагатай. Энэ үйлдвэрийг саадгүй явуулах энэ үйлдвэрт зориулагдсан одоо санхүүжилтийн мөнгө болгон бол тухайн үйлдвэртэй зарцуулах төстөл гэдэг юм бас байл суурьтай бол байгаа. Тэгэхээр алтан цэцгэрл нэмээд энэ дээр бас тодруулах тайлбарыг өгөө. Алтан цэцгэрл. За дэлгэр сайхан гишүүнд баярлалаа. Би таны асуултанд хариулъя. За үйлдвэрийн гадах дэд хүчтэй ажиллах автоцам, төмөр зам, цахилгаан дамжуулах шугамын ажлууд бол хийгдсэн. Одоогөр энэ бүтээн байгуулалт төр эзэнгүү тийм объект бол байхгүй. Автоцамыг бол манай компанид гэрээлэгчээр Дорно Говийн Адцаа автоцамын засварын байгууллага ажиллаж байгаа. Төмөр замын хяналт арчилгааны ажлыг Бол Төмөр Еврогол гэдэг компани хийж байгаа. За, цахилгаан дамжуулах тэр одоо 110 кВ-ийн шугам дэд станцын асуудлын хувьд бол таны хэлж байгаа зөв. Энэ бол эзэмшлийн асуудал дээр одоо ер нь бол хуулиараа 110 кВ-с дээш цахилгааны өндөр хүчний шугамыг бол одоо эрх бүхий төрийн байгууллага одоо арчлах одоо үүрэгтэй. А гэхдээ энэ бол одоо бас анхны тохиолдол болсон байна. Одоо манай компани нэр дээр бүртгэсэн яг гэвэл хөгжлийн банкны зээлийн барьцаанд байдаг учраас тэгэхээр бас тухайн байгууллагын бас буруу биш байгаа. Өөрийнхөө өмчлөлт байга бус одоо энэ объектыг арчилж хамгаалах одоо тэд нарт бас хүндрэлтэй гэсэн. А гээд одоо бидэнд бол 250 сая төгрөгийн одоо жилийн төсөв бодож өгсөн. А бид бол одоо 50 бэх сайдад албан захаа хөргүүлж засгийн газрын хэрэглэх газарт бас хувийг хөргүүлсэн байгаа. Одоо үйлдвэр манай үйлдвэр бол эрчим хүчний үйлдвэр учраас өөрсдийн бие даасан том бүрэлдэхүүнтэй болно. Хараахан одоо бид нар энэ цахилгааны шугамыг улсын хэмжээний цахилгааны шугамыг аваад явуучих юм хамт олон байхгүй байгаа учраас үйлдвэрийг ашиглалтанд ортол энийг та бүхэн арчлаад хамгаалаад яваач. Нэгд хоёрт бол энэ ажлыг одоо хийсэн байгууллага нь цахилгаан дамжуулах үндэсний шугам шүлжээ. Энэ байгууллагын баталгаа хугацаа бол 3 жил үргэлжлэх юм байнамаа. За ажиллах хүчний тухайд гэвэл манай газрын босруулах үйлдвэрийн инженер ажилчдад бол үе шаттайгаар Дорно Говь руу бол одоо шилжиж ажиллана. Манай компани одоо
гэрээт одоо саяны хоёр байгууллага байна. Дээрээс нь захиалагч инженерийн баг гэдэг 10 хүний баг ажиллаж байгаа. Манай компани төлөөлөлгөө 7 хүн байгаа. Одоо бид өөрсдийнхөө офисын барилгыг бариад, орон сууцыг бариад хоёр офис баригдан, нэгдүгээрт үйлдвэрийн талбай дээр энтгийн компани барина. А хоёрдог нь манай газрын цусны үйлдвэрийн хотхон дээр бид өөрсдийнхөө одоо офисыг барьж байгаа. Ингээд нэг мөр бөөнөрөө одоо шилжиж болохгүй байна. Үйлдвэр 2024-25 онд одоо ашиглалтанд орно. Тэгэхээр инженерингийн ажлууд бас яалтчгүй одоо Улаанбаатар хотод хийх шаардлагатай. Бид бол Дорногов аймагаас хүмүүстэй төлхөө авахыг бодож байгаа. Одоо манай 50 инженерийн 15 нь Дорноговынх. Бас орон нутгийн хүмүүстэйг бид нэр төлхөө авах тал дээр бол байнга анхаарч ажиллаж байгаа. Цаашд ч гэсэн анхаарч ажиллах болно. За ингээд бас дөнгөж сая 1 сарын 15-нд үйлдвэрийн одоо үйл ажиллагаа эхлэхэд бүтээн байгуулалтын үйл ажиллагаа эхлэхэд орон нутгийн өмчит одоо 150 хүний бүрэлдэхүүнтэй компани байгуулад одоо бас үйлчлэгээний ажилтг хариуцж ажиллая гэд одоо тийм компани байгуулсан. Энэ нэг жиг байгуулагдсанд бид бол төлөөх баяртай байгаа. За үйлдвэрт бол 70,000 хүн ажиллахгүй, бүтээн байгуулалтын үед бол эд 2-3 жилдээ 6-7-8,000 хүн ажиллана гэсэн. Энийг бол 22, 23, 24 он болов уу гэж харж байгаа. Энэ үед мэдээж одоо зөвхөн ажилтны бол бид орон нутгаас авах болно. За эрхэм гүшүүн Борхуугийн дэлгэр цаахан Жанжин дээс хотын дахмас. За баярлалаа алтан цэцгээ. Энэ цаашдаа энэ бүтээн байгуулалтанд 70,000 хүн оролцоно гэж байгаа шүү дээ. Тэгээд Дорногоос хэдэн хүн бүртгэсэн юм бэ? Дээр нь одоо энэ олон хүмүүсийн хүнс хоол хувцсны хангамжийг тэр саяны орон нутгад байгуулагдсан гэдэг байгаа тэр компантайгаа хийх юм уу? Тэр кейтеринг гэж ярьдаг да одоо бид тэгэхээр энэ орон нутгийг дэмжиж ажиллаж ийж энэ ажил чинь урагшлан шүү. Тэрнээс одоо бид нэгэн мөсн нүүж очно гэд ингээд баригдаагүй юм а одоо алсаас өдрөдөө сууна гэж байхгүй. Энэ та нар ядас салбараа энэ хуулиндаа эсвэл энэ салбартай байж болно гэдэг юм уу дээ. Салбараа бушуухан байгуулад энэ орон нутагт эзэнтэй болгоод орон нутгаас бас хүмүүс очиж яг газрын тос одоо бүртгүүлэхэд би хаана ажилд орох юм гээд надаас биш та нараас уулна асуудаг баймар байх юм. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хөгжлийн банкныхан байгаа